Америк нэгдсэн улсад тэтгэлэгтэй суралцахаа сайхан боломжтой болж байна. За боловсрол шинжлэх ухааны сайд Инх хамглан Жорж Мейсон их сургуулийн удирдлагуудтай хилцээр хийж за зөвхөн Монгол оюутнуудад тэтгэлэг олгох тохиролцоонд хүрч чаджээ. За болдол хангасан оюутнууд $50,000 тэтгэлэг ихний ээлжинд авч за сайн суралцаж чадвал дахин $12,000 төлбөрөө хөнгөлүүлэх боломжтойг онцолж байна. Боловсрол шинжлэх ухааны ам Америк нэгдсэн улсын Жорж Мейсон их сургуулийн хооронд харилцсан ойлголцлын сомж хүчийг байгууллаа. Инженери оюутнууд шинжлэх ухааны технологийн их сургуульд 2 жил, Жорж Мейсоны их сургуульд мөн 2 жил суралцаж, хослолсон дипломтой төгсөх боломж бүрдэж байгаа юм. Америк нэгдсэн улсад суралцахад хамгийн багадаа $104,000 өртөгтэй байсан бол энэ санамж хүчийг байгуулснаар $18,000 суралцаж, $50,000 тэтгэлэг авч бусад хөнгөлтийг эдлэх боломжтой боллоо. 4 жил бакалаврын сургалтанд 120 бакалаврын сургалтанд сурдаг юу кредитээр сурдаг бол 60-ын Монголдо сураад Монголынхаа тарифаар мөнгөө төлөөд 60-ын Америк нэгдсэн улсын дотоодын тарифаар одоо мөнгөө төлөөд ингээд ямар ч байсан $104,000 биш одоо $18,000 Жорж Мейсон уу дэлхийн одоо Америкийн шилдэг 10 том ихтэй сургуулиудын одоо дипломыг авах ийм сайхан боломжууд өнөөдөр нэгдэж байгаа маа. За энэ боломжууд бол ганцхан энэ Жорж Мейсоны их сургууль биш, цаашдаа Канзасын их сургууль, зам Аласкагийн их сургууль гээд Америкийн нэгдсэн улсад байгаа төрийн өмчтэй сургуулиудын одоо дотоод тарифаар Монголын оюутнууд сурч хамгийн багадаа $30,000 цалинтай одоо ажлын байртай болох энэ боломжийг одоо Монголынхаа оюутнуудад бас нээж байгаа юм түүхэн өдөр болж байгаа би туулих багч байна. Жорж Мейсоны их сургууль нь Америк нэгдсэн улсын Виржиния мужид байрладаг судалгааны их сургууль юм. Санхүү, эдийн засаг, бизнесийн чиглэлээр тэргүүлэх энэ сургууль нь Америк нэгдсэн улсад 4, бүгд найрамдах Солонгос улсад 1 салбартай. Гэрээний хүрээнд 2 дээр нэмэх 2 хөтөлбөрт хамрагдах оюутнуудын голч дүн 275-аас доошгүй. TOEFL, IBT, 80 болон түүнээс дээш IELTS 6.5 оноотой байхыг шаардаж байгаа юм. Гэрээнд ирэх хүртэлх кредитийг сургууль хорон жилжүүлэхээр тусгажээ.